За ингээд ерөнхий гишүүд асуулт асууж хариулт авч дууслаа. Зүгээр яг уу бид хэдэн зүйл дээр л анхаар өнөөдөр хэл зэсгээ шийдэд явчихъя. Бацаандын гишүүний нэ хэдүүлээ байнгын хорон дээр дигээ сахил та. За. Хэдүүлээ энэ нэг хуульчдаас шүүгчдийг сонгож шалруулдаг байгууллага хараат ус болох дээр л энэ цаашаа энэ төсөл дээр илүү анхаармаар байгаа. Тэр хитгэн төвөрнөөс болж оронтооны бус байдлаар явна хөрөнгө мөнгө хэмнэ гэдэг тэр ойлголтоос салгарч таван хүний одоо санхүүгийн асуудал айгүй хүнд гэдэг тийм тайлбар биш ахо гэж бодож байна. Хоёрдугаарт бүх шатны ерөнхий шүүгчдийг дотроос сонгож шалгуулж байгаа тохиолдолд энэ хэргийн хэрэг хянан шийдвэрлэх ажиллагаа одоо хуваарлагч ирсэн хэргийг шүүгчдэд хуваарлагдаг цахим тэр одоо төхөөрөмжийг маш тодорхой энэ шүүхийн хуулинд тусгамаар өөрөөр хэлбэл хин нэгнээс хамааралгүй байдлаар хэрэг маргааныг шийддэг энэ тогтолцоо зорул явмаар байгаа. Өөрөөр хэлбэл цахимаар уналтаар шүүгчдэд хэрэг нь хуваарлагдж очдог. Тухайн шатны ерөнхий шүүгчүүл тэр зохион байгуулалтын шинжтэй бусад захиргааны шинжтэй арга хэмжээгээ авдаг энэ чиглэл рүүгээ. Тойргийн зарчмаар шүүх байгуулагдах тохиолдолд бид нар энийг бас энэ шүүхийнхээ тухай хувьд нэлээд тодорхой тусгамаар байна. Сая бүх гишүүдээс гарч байгаа нэг л санал байна. Тэр мэрэгчлийн хорог маш тодорхой байгуулах. Одоо үг хэлнэ шүү дээ энэний дараа. Би нэг үг хэлэхгүй асуулт асуухгүй үгээ хэлэх гэж. За эцэст нь бол яг тэгээд шүүхэн шийдвэр өөрө хэрэгждэгэл байх тогтолцоог бид нар яарсан. Тэгээд энэ удаа төсөл боловсруулсан ажлын хэсгийн энийг хойш тавьсан. Энэ юу гэвэл шүүх эрх мэдлийн харьяанд нь энэ шүүхэн шийдвэр гүйцэтгэх байгууллагыг аваачаа. Эрүүгийн болон эрүүгийн хэрэг ял эдлүүлэхээс бусад иргэний болон захиргааны шийдвэр гүйцэтгэлийн ажиллагааг бусад одоо гадны энэ шүүх эрх мэдэл өндөр хөгжсөн улс орнуудын жишгээр хараат ус ийм байдал руу шилжүүлээл гэж. Өнөөдөр ерөнхий сайдын захирамжаар томилогдсон шүүхэн шийдвэр гүйцэтгэх ерхий газрын дарга ерөнхий сайдтаа оногдуулсан, ногдуулсан, даалгасан захиргааны шүүхэн шийдвэрийг хэзээ ч хэрэгжүүлэх боломжгүй болчихно. Одоо өнөөдөр захиргааны болон иргэний шийдвэр гүйцэтгэлийн хувь хэмжээ маш муу байгаа. Тэр ийм хэдэн зүйлүүдээр анхаарах. Бид нэр сая Бацаандын гишүүн Арднаас гишүүний тэр гаргасан саналуудтай санал нэг баг. Энэ шүүгчийг сонгож шалруулдаг байгууллага нэг тус хараат тус. Тэрийг нь сонгож шалруулдаг харьцангуй хараат тус тогтолцоог л хэдүүлээ байнгын хороо болон тэр бусад субъектуудаас шалгуулж авах та энэ хуулийн дээр тодорхой бичээд өгчээ. А дараагийнх нь болохоор тэр алдаа өндөгдөл гаргасан шүүгч нарыг хариуцлага тооцдог сахилгын хороог нь бас хараат тус бай гэсэн ийм л зарчим дээр ярьж байгаа шүү. Тэр нэгдмэл байдлын зарчим гэж байж болохгүй бах. Хараат тус байх хэрэгтэй. За тэгээ гişүүд үгээ хэлье. Тэгээд дараа нь сал урай. Үг хэлэх гişүүд.